За бороотой өдрийн минь өнөөдөр би Дубай шоколад идэнгээ Дубайгаас юу авсан талаараа танилцуулах болно. За одоо төлөө яг ориг Дубай шоколад задлж үзье. Энэ болохоор дандаа буруу оруулж энэ болохоор ориг заяа. Тэгээ яаж мэдсэн бэ гэхээр би угаасаа ансаал мэддэг болсон лээ. Гэтэ угаасаа яг ингээл итгэж шууд аманд ингээд уусдаг заяа. Энэ болохоор юм хөөрхөн жижигэн. Тэгээ би энэ жижигний нь бол бас хойлох юм болоо гэсэн чинь үгүй ээлээ. Юусоо хойлох биш үлээ. Яа тэгэхээр идэхээр бүр дахиж идмээр санагдаад өнөр нь их голын тамарны юм шиг юм шүү дээ заяа. Энэ хараа. За энэ жоохон хайлтч манайхан sorry. За ингээд ийм тэгээд яг ингээ хуулахаар заяа. Энийг хайлтсан болохоор за хуулахаар ийм тэр аим гоё. За би Дубайгаас юу авсан бэ? Энэ сая болохоор би 2 дахь удаага Дубай явж үзсэн. Тэгээд өмнө нь болохоор ерөнхийдөө зүгээр шопинг хийгээл те өөртөө хэрэгтэй дуртай таалагдсан юм авсан. Энэ удаа болохоор би ер нь бол жоохон тухайн орны те одоо юугийн тухайн орныг хилтгсэн тийм модалтай авалт хий гэж бодсон. За тэгээд ямар жижигэн шоколадууд авсан. Дубай шоколадууд авсан. За тэгээд Бурж Халифа дээр очиж үзсэн би. Бурж Халифагаас юм хөөрхөн хөөрийн осруудыг би авсан. Тэгээд зармиг нь би тэгээ бэлгэлэг хүмүүстээ өгсөн. Дубайд өнөртөө бас амар алдартай. Ийм өнөртөө бас авсан. Өнөртөө болохоор ер нь амар гоё өнөртэй. Тэгсэн амар хямдхан. Би 4 үнэтэй бас 400 мянгаар авсан. Тэгээ ер нь бол Дубайд ер нь хүмүүс юм үнэтэй штэ. Гэтэ үнэтэй юу хямдхан мөртлөө яг нөгөө нэг ориг үнэтэй басны чанартай, тийм чанартай үнэтэй басыг Дубайгаас авч болох юм билээ. Тэгээд би очиж үзээгүй хүмүүстэй ер нь сануулж хэлмээр энэ үнэтэй бас авсан. Энэ бүр амар гоё үнэтэй заяа. Тэгээд өнөрөө айгу удаан хадгалдаг перфьюм энэ бүр амар гоё. Яа та нарыг энэ үнийг үнэрсэн ч болоосай. Амар гоё нэртэй. Тэгээ ийм том грамтай хэрнээ. Энэ одоо 150 мянга байсан. Тэгээ 150 мянгаас хямдраа 100 мянгалцсан. Гэхдээ үнэр нь бол зүгээр л 400-500 мянган төгрөгийн үнэтэй. Яг ийм ориг үнэртэй басны л үнэртэй юм. Хэрэг одоо мэдгүй танихгүй хүмүүний хажуугаар зэрвэл ёо ямар брэнд юм бэ үнэртэй бас юм бэ гэж